Сайн байцгаана уу? Би бол ингээ шинээр бичлэг хийж байгаа хүн байна. <gasps> What the hell? Йоо. Оо. Оо. Йоо, энэ юу вэ гэдэг нас гоё юм уу? Тааж надад мөнгө 13 сая. Үгүй за, сайн байцгаана уу, guys. Би ингээд шинээр ингээ бичлэг хийж байгаа хүн байна. Ингээд Grow Garden тоглож гин. Grow Garden руу очицгаая. За, миний нэг garden нэг иймэрхүү арайш нэг юм ингээ хөгжүүлсэн. Иймэрхүү garden байна. Garden та. За, ингээд ийм гоё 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 юм хийсэн. За, нэг иймэрхүү ийм. За, яг дээрээс харахад. Йоо. Яа гацаад. За, нэг иймэрхүү аймар эхлээд нэг 2 7 хонож байгаа. Нээрээ guys, та нараас нэг юм асуусан юм. Энэ үхэр хэр сайн юм бэ, guys? Энэ үхрийг хэр сайн? Надад хэлээд өгчих хүн байна уу, guys? Нөө. Энэ яа гацаа. Энийг очиж зарчъя. Олж авсан гэж. Garden л очив. За, өнөөдөр хэдүүлээ юу хийх юм бэ гэхээр, guys, юу хийх вэ гэхээр заяа. Хэдүүлэн заяа. Ямар ч хамаагүй үнэтэй жимс өгсөн хүнд тэр жимсийг би 200 хоёр дахин үржүүлж өгөх байгаа. Гэхдээ надад тийм аймар жимсэн чалга ёо хоёр дахин яаж үржүүлэх вэ? Би бодож л байна л та. 0. За, энэ угаасаа худалдаа авчихсан л та. Пүү, энэ ямар том юу юм бэ? Өө, энэ саяны жимс шүү дээ, guys. Саяны юу ийм миний энэ байх боломж байгаа юу, guys? Байхгүй бах та тий. Энэ биш вэ тий. Тэр аймар гоё жимс тий. Тэр би амаар л ч юм уу. Тэр очиж үздэг юм. Guys, нээрээ guys. Уг юм би нэг муу саяхан бичлэг хийсэн. Э, bro, наа чи ямар. За, хэдүүлээ асуугаад үзье, guys. Ингээ очиж асуугаад үзье л та, цогтой явчих юм. Өө, энэ чи дүн гэж эхэлж байгаа юм шүү дээ. Эй, bro, please, bro, please. Please, bro. Чи өстө халзан жижигэн талууд том гоё. No shit. Зээлцэл. Гомдлоо заяа. Чанд гоо. За, байж байгаа. За. Яа. Яа, гадаа чи дарж. Эм хүйтэн биш дээ. Ямар жимс гайхалтай вэ? Тарлалеру тарлала. За, ядаж дарган амруудаа гайхалтай. Тийм ээ. За, мангогоо гайхалч. Өө, би энийг За, ядаж тэр юм. Оо, дандаа мөн манго. Frozen mango. Үгүй. А тий, frozen. Hey, brother. Хи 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 хи, чамд ийм гоё юмнууд байна уу? Байна. За, эднэрийг зараад үзсэн. Өө 365 мянга. Энэ ямар ч энэ чинь нөгөө нэг жимс шүү дээ. Жимс үүрэг. Анда Жимс. Өө залуу минь, чи бас дөнгөж эхэлж байгаа мó та? Тэгснээ зүгийн юу авцсан. Надаас аймар гоё шүү дээ. Надаас аймар хагаад байгаа шүү дээ. Йоо, би бүр айчл надаас аймар шас. Йоо зайл. Hey bro. Юмыг ингэж байгаа шааш түүсэн бол тий. Hey bro. Please. Hey, please, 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 please. Please, please. Оо, чи муухай гай биш. Хэн рүү ч дайрахгүй шүү дээ. Гэтэл нэг гахай эндээ дайрчихна. Хэлж дуусаагүй байл уу, Травис гээд дайн эхэллээ. Манай Хенри буугаад Натали сэхэндээ алж өгч байна. Аварга гахай манай хоёрыг хөөж байлаа. Байж Стив ах гүйж ирээд түүнтэй харцагналаа. Стив харин алмазын хантааз өмсчихсөн. Шууд удирдагч руу дайрлаа. Үсрэлттэй дайралт хийхэд өө хөөрхий арай хүрсэнгүй. Тэгэхээр нь дахиагаар За за. За, одоо би энэний муу дараахан part 2 оруулсан заяа. Нэ 20 хэдэн минут үгүй нэ 10 минут л болох гэсэн. Өө нээрээ надад ийм гурван амьтан байдаг. Энэ юу бүр 16. За за, би ингээд найзыгаа дуудаад оруулаад ирэх.